та бүхэн логог хаанагтээ харж ирсэн баг. Тэгвэл энэ бол Монгол инженеруудын зохиож хөгжүүлсэн Dynsoft санхүүгийн програм. Уг програмыг Монголын 1500 орчим аж ахуй нэгж ашиглаж санхүүгээ эмгэгцтэй байлгадаг. Тэгвэл энэ програмыг ямар хүмүүс бүтээж хөгжүүлж ирсэн бэ? Намайг Батзанга гэдэг. За 2015 оноос хойш Dynsoft компаниг үүсгэн байгуулаад одоо бүтээгдэхүүний хөгжүүлэлт тал дээр нь ажиллаж явж байгаа. Dynsoft үүсгэн байгуулагдаад яг 10 жил болж байгаа. Dynsoft болохоор үндсэн хоёр л бүтээгдэхүүн хөгжүүлээд нэвтрүүлдэг ийм байгууллага. Тэгээд гол бүтээгдэхүүн маань Dynsoft ERP гэж систем байгаа. За тэр дундаа яг SME гэж нэрлэдэг байдаг. Дунд хэмжээний байгууллага зориулсан систем хөгжүүлдэг. За ERP системүүд маань зээл шаардлагыг хангасан хялбар хэрэглээтэй ерөнхий зориултын team бүтээгдэхүүн хийхийг одоо хичээж байна. Байгууллагуудад нэлээд үеэмэл ашиглагддаг хэрэглэхэд хялбар найдвартай. Тэгээд орчин үеийн team софтвер гэдэг. Анх нөгөө ганцаараа эхэлжсэн. Тэгээд хоёр дахь ажил миний дараах ажилчин маань орж ирээд цуг ажиллах нэгээр сонирхолтой гоё байсан. За тэгээ мэдээж нөгөө анхны хэрэгч нартайгаа уулзаад тохиролцоо хийгээд гэрээ хийгээд техносийн хэрэгцээ шаардлага нийцсэн софтверыг нийлүүлээ явж явах мөчүүд бас гоё байсан. Тим ч амархан байгаагүй. Шууд хэлэхэд ажиллаж байгаа хүмүүс маань нэлээд өндөр нөлөөтэй байдаг энэ бүтээгдэхүүнийг хөгжүүлж явхад тэгээ бас тэрийг хэрэгжилж байгаа хэрэгч нар бас маш чухал байдаг. Яг юу хүсээд яаж хийлгэж авч байна, яг биднээсээ юу гэж харж байна гэл зөндөл моментууд байгаа. Тэгэхээр Dynsoft-ийн бүтэц зохион байгуулалтын талаар та ярил. Манай компани чинь яг цэвэр програм хангамжийн компани. Тэгээ яг програм хөгжүүлэхээс өөр үндсэн үйл ажиллагаа байхгүй. Тэгэхээр нөө үндсэн хөгжүүлэлт, борлуулалт, тэгээ борлуулалтын дараах сервис үйлчилгээ гэдэг үндсэн 3 хэсэгт хуваагдаад ажилладаг. Тэгээ 3 тусдаа хэсэг ч гэсэн хооронд эдгээрийг маш нэлээд уялдаа холбоотой мэдээллийн урсгал сайтай. Яг гаднаас нь хэрэглэгч харахад хандхад яг нэг цол баг болж хамтарч ажиллахтай голчлон анхаарч ажилладаг. Dynsoft ERP системийн хувьд болохоор мэдээж санхүү суурьтай. Гэхдээ ERP системүүдийг санхүүгийн програм гэж яриад байдаг. Тэр нь бас 100% оновчтой биш л те. Яг гэх юм бол байгууллага болгоно санхүүгээс гадна зөндөө олон чухал процессыг явуулж байдаг. Тэгэхээр одоо тэр бүгдийг хамарсан систем хийхийг хичээж байгаа. Өөрөөр хэлбэл байгууллагын бас яг бизнес процессыг автоматжуулахад бол ганцхан анхаардаг. Тасын програм болохоор ер нь анх яагаад хийгдсэн бэ гэхээр анхны захиалга нь Urban Jeans гэдэг дотоодын том брэнд байгаа шүү дээ. Миний хувцсыг зарах, өмдийг зарах, джинсийн өмдийг. Хоёр дахь нь болохоор Tommy Thomas гэдэг солонгосын франчайз гэдэг кофег зарах дээр ажиллах зорилттойгоор захиалгаар хийж байсан. За манай компани 2016 оноос эхэлж хэрэглэж эхэлсэн. Өмнө нь бол нөгөө яг өөрсдийнхөө мэдрэмжэн дээр тулгуурлаж бүтээгдэхүүнүүдээ борлуулалтанд одоо нэг тоо хэмжээгээ төлөвлөж гаргадаг байсан бол Dynsoft програмыг ашигласнараа илүү нөгөө ямар бараа бүтээгдэхүүн илүү хурдан хэрэглэгчдэд таалагдаж борлуулалтанд гарч ийн. Тэгээ бид нар аль бүтээгдэхүүнүүд илүү хөгжүүлвэл оновчтой байна. Тэгээд эргээд мэдээж нөгөө хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг нэмэгдүүлэх гэдэг маш том бидний давуу талыг өгсөн. Дээрээс нь хөдөлмөр болон цаг хугацаа тэгээд мэдээллийн оновчтой байдлыг нэлээд бид нар руу ойлгомжтой болгоход төхөн болсон гэж харж байгаа. 10 жилийн хугацаа өнгөрсөн байна. Бид нар яг 10 жилийн өмнө ярьж ирсэн юм хийсээр л байна. Одоо ирээдүйн 10 жил ч гэсэн энийг үргэлжлүүлээд хийх нь тодорхой. Өөр чиглэл рүү явахгүй учраас одоогийн харилцагч нар бол 10 жилийн өмнөх түүхтэр 10 жил хамт явсан харилцагчдын туршлага одоо шийдсэн байгаа, ард нь гарсан байгаа ажлуудыг хараад тэгээд бид нар чинь бас компанийнхаа бүх дата мэдээлэл, програмын туршлага юу хийж чаддаг вэ, юу хийж чаддаггүй вэ гэдэг олон нийтэд нээлттэй ил тавьсан байдаг болохоор тэрийг нь хараад тэгээд сонголтоо хийдэг илүү хэлбэр болсон болов уу гэж байна. Dynsoft-ийн нэгэн зорилго болохоор бизнесийн энэ софтверийг хэрэглэх нь ихэнх хэрэгч нарт төвөгтөө хэцүү би чадахгүй байх гэсэн айцтай байдаг.
тэр айцыг арилгах дээр илүү их ажилласан юм уу гэж хардаг. Миний бодлоход бизнес гол нь зөв зүйлээ зөв цагтаа зөв хүмүүстэй өгөх гэж ойлгодог та. Тийм яаж зөв өгөх үү? Тэр нь л чухал. Зөв юм а яаж өгөх үү? Өгсөн юм а яаж сайн байлгах вэ? Тэн дээр л ажилладаг. Dynsoft одоо бүр 10 жилийн дараагт нэлээд өглөгч маягийн брэнд болж хувирсан. Бүтээгдэхүүний үнэ нь бол маш боломжийн хинч авч чадна гэж шууд хэлж болно. Аль ч байгууллага өөртөө програм сонгож байгаа бол өөртөө хамгийн тохирсныг л сонгох нь чухал байдаг. Яг програмын хувьд онцлог гэх юм бол бид нар гол зорилго нь нэг асуудлыг шийдэж өгөх гээд байгаа шүү дээ. Үнтэйгээ. Тэгэхээр нөгөө хэрэглэгчдэрээ очиод эсвэл уцаар яриад ярилцаад гол нь ямар проблем үүсээд байгаа юм бэ? Тэрийг манай програмаар хэрхэн шийдэх вэ гэдгийг маш богино хугацаанд ойлголцож одоо нэг долгион дээр зөв ойлголттой болох нь маш чухал байдаг байхгүй. Манайх АЙМ гээд цэцэг ургамал тарьдаг байгууллага. Зөвхөн цэцэг ургамал тарих хобби сонирхол нь өөрөө ингээд бизнес болж хөгжсөн. Тэгээ тэрийг зүгээр л юм Excel дээр зүгээр нэг үн тавиал борлуулдаг байсан. Тэгээ 2022 оны 8 сард бид нар санхүүгийн зөвлөх үйлчилгээ аваад тэгээд энэ нөгөө санхүүгийн бүртгэлийг заавал ERP систем дээр бүртгэх нь давуу талтай гэдгийг олж мэдээд тэгээд Dynsoft компанийг сонгосон. За борлуулалтын хэмжээгээ юм тодорхой мэддэггүй зөвхөн кассын дэвтэрч гэдэг юм уу бэлэн мөнгөө тоолж мэддэг байсан бол одоо бид нар програм ашигласнараа зөвхөн одоо бараа бүтээгдэхүүнээ кодлох, бүртгэх, тоолох гэдэг одоо маш олон ажлыг систем дээр нэг датан дээр ингэж хардаг болохоос гадна хүний нөөцийн хувьд бас бүртгэлүүдийг, харилцагчаа, лоялти гэдэг маш олон зүйлүүдийг зөвхөн нэг ERP програм дээр хэрэгжилж болдог болсноос гадна удирдлага болон шийдвэр гаргах хүмүүс маань бас бүгдээрээ датан дээрээ ажиллаад дараагийн стратегийн түвшний бас шийдвэр гаргадаг юм дататай болсон юм давуу талууд байгаа. Пошта манай бүтээгдэхүүн үйлчлэгээ сонгон хэрэглээд явж байгаад нь тэгэхээр талархаж баярлж байдаг. Биднээс энэ хэмжээгээр л илүү их зүйлийг хэрэгч нартаа өгч туслахыг хичээдэг. Цаашид чинь байдлаа хадгалан хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байдаг. За Dynsoft-ийн хувьд бол бид нэр ойрын ирээдүйдээ бол Монголынхаа бизнес эрхлэгч нарын програмын сонголтуудын дунд бол байр сууриа олчихсон. За нэг топ 3 сонголтын нэг болооч гэдэг юм уу тийм бодолтой байдаг. Бүтээгдэхүүн маш түүхий хэцүү үед яг итгээд авсан хэрэгч нартай л үнэхээр баярлдаг та. Тэднээс яг юунд итгэж авсан юм бол одоо тэр үеийн бүтээгдэхүүн өнөөдрийн бүтээгдэхүүн л тэнгэр газар шиг өөр байхгүй юу? Маш их олон өөрчлөлт сайжруулалт хийж өнөөдөр Dynsoft яг 10 жилийн усхан дээр ирсэн. Тэгэхээр Rework-ийн анхны зочин Dynsoft байлаа. Та бизнесийнхаа үн цэнийг тодорхойлохыг хүсвэл бидэнтэй холбогдорой. Rework дараагийн дугаараар уулзцаая.